金稼ごう。私はスター。スター。スター。 Кира. Кира. Ста. Үгүй, одоо энэ Монголд болж байгаа золооны тал дээр юу гэж бодож байна? Hi, weekend. The weekend-ийг гоё, үр дүнтэй, хөгжилтэй өнгөрөөх бас vlog-ийнхоо бичлэгийг хийж байна. За, цэхний ээлжинд машиныхаа дэлгүүрийг өнөөдөр бэлтгэлтэй гарч байгаа. Их сангийн хот руу ирж найзынхаа гэрт ирээд бид хоёр энд ойрхон бас Кунсангийн хотод байдаг water park руу явах бодолтой байгаа. Тэгээд үүргэвчинд аяллынхаа үүргэвчиндээ хамаг усны хувцас, будаг шунх хэрэгтэй юмнуудаа хийцэн. Тэгээ бас манай найзын удахгүй төрсөн өдөр болж байгаа учраас бас бэлэг эдрээ аваад нэг бүсэн хагас сайн бүтэн сайн амжуулах гэж байгаа. За, өнөөдөр хэдэн сарын хэдэн блэ? Нэг сар биш, 2 сарын 28. За. Тэгэхээр энэ хоёр сайн ирээд баярын цэцэг найзгаа аваад энэ хоёр охиныг аваад Тэр энэ хоёрыг Water park. Энэ хоног бараг энэ хоёр. Тийм. Энэ хоёр хүүхдүүдийн амралт, солонгос хүүхдүүдийн амралт болоод харсан байна. Бараг 7 хоног. Бараг 7 хоног тий. 7 хоног амарч байна. Ээж аав. Тэгээ манай энэ бол аягүй хүнд бол. Тийм, найзынхаа буянд аягүй ажиллаа хийгээ яваад байсан шүү дээ. Starbucks Weekend time. Нэг л болохоор Намайг аваад гадагшаа гадагшаа тэр оруулж гаргаа. Ихсэн хөдөө ирсэн байна. Одоо төгөлдөр бичлэг үзээд гомдоо наачнаа. За, бид нар ирсэн. Ийм газар энэ. Спаленд гэдэг. За, доторх нь ямар байх юм бол доо. Гадаа ч сайн гоо зун шиг байна те. Дулаахан байна. Яа, одоо нэр ороод нэр энэ хоёрыг тоглуулаад өөрсдөө шууд чиллээр. Харин гэхдээ яг хоёулыг чиллэрүүлж чадахгүй энэ хоёр. Чиллэрүүлэх үү? Спанд нь бол яг А спанд нь гайгүй байхаа. Яг water park-ныхаа хэсэгт бол ваммаа гэд орилоод салахгүй байхаа тэр хоёр. Тийм нэг усанд орж чивж. Харин тий. Яа. За яах вэ, тэгэл өөрсдөө шийтгээл ингээл явдаг штэ тий. Зүгээр. За, тийм ээ, үнэ. Жамуухан аль жамуухан нааш хараад адах чи миний vlog нэг орогдохдоо. Энд найзуудтай явж энэ манай найзтай танилц. Жамуух. Аа, сайн байцгаана уу. Дараагийн vlog-ыг үзэж байгаа бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд би бол Иксаны уугуул суугуул одоо Иксанаас нүүцэн байна. Тэгээд одоо Ансаны суугуул болж байна. Ансаны суугуул болж ийн гэдэг яриач. тий, би одоо Ансаны суугуул одоо уугуул болно доо байхгүй. За. За. Намайг дэмжээрэй. Тэгээд юу манай найзыг дэмжээрэй. Sub and like. Share мэр Гал гал. Comment тэгээд юу гэдэг билээ? Give me location everywhere, every time. За, өнөөдрийн water park дуусаад буцаж явна. Машиндаа ингээд Дараагийн планда дараагийн планда байгаа учраас машиндаа маск авах. Yes. Өнөөдөр найзынхаа төрсөн өдрийг бөөнөрөө тэмдэглэх гээд явж байна. За. Өнөөдөр одоо ингээд юу лээ? Өглөөний өдрийн vlog дуусаа орой найзынхаа төрсөн өдрийг тэмдэглэх үйл ажиллагаа эхэлсэн. Бид гурав уух юманд явж байна. Today энэ бол Иксан. Сар тэр байна. Иксаны сар айгүй том юм биш үү найз та? Иксанд ирж үзээрэй. Өө Аня, үрийн машин тэнд энд биш. Нөгөө талаар гарах байсан. 생일 축하합니다. 생일 축하합니다. 사랑하는 나의 친구 생일 축하합니다. 어? 생일 축하합니다. Одоо гоё хавар болж байна даа. Одоо цэцэг дэлбэлээ да. Дэлгүүлээс дээ. Дэлгүүл дээ. Нааш 시나무 이불도 있고 시나무 베개도 있어요. гарна шүү. 네, 맞아요. Аль зөндөө хүн байхгүй болно шүү. Яагаад вэ гэхээр дэлбэлэх гээд байна. Дэлбэлэх мөнгө хэрэгтэй байна. Пибүгөө ормоор байна. 그렇게. Бас нэг тий шопинг хиймээр. Тэгээ нэг шопинг хиймээр хавар болж байгаа бас нэг. Одоо удирдлага болохоор бид нар хувцас унраа ингээд бас солино тий. Тийм нүүр мөрний будыг солино. Нарны тос мосоо сайжруулна. Speed bump ahead in За өнөөдөр 3 сарын 4-ний өдөр өглөө ажилдаа яваад ажлаа хийж байгаад хурал муралдаа орчоод өнөөдөр бас сургууль орох ажилтай байсан. Багштайгаа уулзаж докторийнхоо дипломны талаарх юмнуудаа үйл явцаа танилцуулж юмнуудаа хийчихэд тэгээ бас энэ сургуулиар багш нартай уулзах ажилтай байсан, тэрийгээ хийчихэд амжилттай өдөр маш гоё өдөр өнгөрлөө. Productive байлаа ямар ч байсан. Манай сургуулийн төв хаалга. Юуны эртний юм юу шиг модон. Одоо яг ажил тараа 6 болж байгаа болохоор ингээл хаалганаасаа эхлээл түгжрээл эхэлж байна даа. За weekend vlog эхэлсэн. Өглөө охиноо Ная хоёрыг эмнэлэгт үзүүлээд одоо Эмарт дээр ирж байна. 공주님 인사하세요. 안녕하세요. За бид тэр Эмарт юмаа цуглуулаад явж байна. Яхаа өрөна киви авах юм уу? Яагаад? Уруул нь өвдөх юм уу? 아하. Авокадо авах уу? Тэр юмаа цуглуулаад гүзээлзэн хямдарсан байна. 만져도 돼? 어, 만져도 돼. Эмарт. За, амралтын влог үргэлжилсээр. Энэ 7 хоногийн хагас өдөрт өглөө эрт охин нөхөр хоёроо эмнэлэгт үзүүлчихэд өглөө 9 гарлаараа 8:20 моргээл гарсах тий. 가세요. Тэгээд мат орж охиндоо ч гэж хүнсний юм цуглуул эмат орчхоод 이맛 орсон. тий. Тэгээд бараг эмат хэдэн бараг жил милийн дараа орж байгаа хаа бид гурав тий. Дандаа онлайнаар захидаг. Маа нөхөр ингээд юу ч дуурахгүй ингээд гаруй хуруугаа оролдож явах хүүхэд чиг. Өрөнд орсон хүн шиг л ингээд байгаа юм л даа. Юу гэсэн үг? Учрыг мэдэж байна уу та нар? Яг яасан царай вэ? Дэлгүүр ороод шулуусан царай байгаа байхгүй. Би төлбөрийг хийнэ гэж хамаг юм авчаа тэгээд картыг аваа хийгээдсэн чинь ингээд бүр дуун гарахаа байлаа. Маргааш март 8 маань нөхөр юу бодож байгаа юм бол доо. Би бол өөртөө бэлэг гээд юу авах жаалээ. Өөртөө бэлэг гээд сэнс авах чаа. Dyson авъя гэж бодсноо Dyson Fuji нэг авах хэрэг байхгүй юм шиг санагдаад адилхан солонгос брендийн тиймэрхүү юмнууд байгаа болохоор өмнөх бараг сэнсээ бараг хэдэн жил хэрэглэсэн 5 6 жил хэрэглэсэн бох уу. Тэр ара. Солиход бол ямар нэгэн юм байхгүй сте. 우리는 앉아. Шуналтай муналтай гэсэн юм байхгүй сте. Хараа. Миний хүн. Манай Баярцэцэг найз яг надад зөвлөсөн. Энэ найз 그럼 내가 юугаа солио? 안 보이잖아. Юугаа илээ? Сэнсээ солио гэсэн. Тэг би Яа нөхрөө солих. үгүй нөхрөө сольж гэж арай хэлэхгүй байхаа нөхөр чинь арай болохгүй хаа. Маа Баярцэцэг найз 이제 너 Наягийн тал штэ. 너, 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 너. Маа хүүхд ингээд дуу тавина гэд дуу тавина гэд аа. Одоо бид гурав хаашаа явж байгаа лээ? 집으로 가고 있지. 아니에요. 밥 먹으러 점심 먹으러 가는 거야. 그치? 어. 지금 잘 먹을 거지? 뭐? 점심. 점심이 뭐야? 점심이 밥이지, 밥. 밥이 뭐야? 아이고 참. За манай хүүхдийг юм ойлгох байгаа учраас хоолны газар уулзацгаая. Гайхамшиг үргэлжилсээр. 자, 우린 골라. 뭐 먹을 거야? 나는 여기 중에서 나는 Yeah. Oh yeah. And I love it. Keep it moving. 자, 어디야? Let's go. Oh yeah. For the blacks, the whites, and the Asians. For the Jews, the Gentiles. So I wake in the morning and I step outside and I take a deep breath and I get real high and I scream from the top of my lungs, what's going on? And I say, hey, yeah, hey, yeah. За хай. Өнөөдөр орой гэв гэнэт бичлэг хиймээр санагдаад камераа асаагаад скин кэрээ хийж байгаад бичлэг хиймээр санагдчихлаа. Тэгээ микээ холбоод овоо гайгүй сурчлаа. Бүр байн байн холбож салгаад байсан чинь ерөөсөө яг учрыг яг хаяад азаар холбогдол хаяад азгүйгээр холбогдохгүй байгаад байсан. Тэгээ өнөөдөр яг учрыг нь олоод бичлэгээ асаагаад тэгээ байж гин. Өнөөдөр орой зүгээр оройныхоо нүүр арчилгааг хийгээд жоохон юу яжсан. Өнөөдөр би нэг шинэ хэдэн гоо сайхны бүтээгдэхүүн аваад тэгээ тэрийгээ туршингаа зүгээр бичлэг хийе гэж бодоод тэгээд зүгээр л өдөр тутамдаа нэг аймар сүртэй хэрэглэдэг сүртэй биш амархан байдлаар хэрэглэдэг нэг хөөрхөн хөөрхөн нэг юм бүтээгдэхүүнүүдээс үзүүлье гэж бодоод тэгээд би нэг зүгээр ийм Синтеллагийн ийм пад хэрэглэчихдэг. Өглөөдөө шууд угаахгүйгээр арчаал. Харин нэг сүүлд нөгөө айгүй олон хүмүүс юмыг үзсэн чинь орой нүүрээ сайн хоёр дахин цэвэрлээд өглөө бол зүгээр тонер падаараа арчих гэсэн зөвлөгөөг дагасан чинь аймар зүгээр гоё болоод байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгээд бас энэ нэг ампулыг хэрэглэчихдэг. Тэгээ би гол нь нэг жижиг сажиг ийм нэг хөөрхөн хөөрхөн гоо сайхны юмнууд аваад тэгээд тэрийгээ задалж unboxing хийж үзэнгээ гэв гэнэт бичлэг бас хиймээр санагдаад асаачлаа. Тэгээд сая нүүрээ цэвэрлээд нүүрээ угаагаад тонер падаараа арчаад тэгээд зүгээр тонер хит ингээд тонер би энийг хэрэглээд байгаа дуусчаа. Тэрнийхэн дараа дандаа энэ Avene нэг хэдэн тонер юмнуудыг нь авцсан байгаа. Энийг ер нь надад аймар сайн чийгшүүлээд байгаа юм шиг санагдаад аймар үнэтэй биш мөртлөө айгүй дажгүй байгаа даа. Энэ нэг юм одоо юу юм бэ? Спрей гэх юм уу те нүүр бас зүгээр цацчихад аюу гоё байдаг. Тэгээд хаяад ингээ орой нөгөө ийш тийшээ явах юм уу нэг завгүй үедээ энэ тос бүр аймар нүүр гоё чийгшүүлж гоё болгодог. Тэгээд бас энэ болохоор бас тонер шиг Avene hydration гэдэг байгаа сайн юу гэдэг юм бэлээ. Тэгээд бас энэ Avene micellar water энэгээр сайхан бас нүүрээ нөгөө зузаан будсан үедээ эхлээд сайн арчичаад тэгээд тосон цэвэрлэгээ хийгээд тэгээд юу хийгээд байгаа. Тэгээд хөөсөн цэвэрлэгээ хийгээд тонер падаар арчихаар яг бүр сайн цэвэрлэгдээд байгаа юм шиг санагдаад сайн цэвэрлээдсэн чинь овоо гайгүй энэгээр ингээ юмнууд гараадсан нь гайгүй болоод тэгээд сүүлийн үед нэг Avene энэ юмнуудаар цэвэрлээд тэгээд байгаа. Тэгээ энэ маань бас дуусчаа бас шинийг саяхан авцсан. Энийг ингээд баг багаар түрхэд. Тэгээ бас энэ эрүүгээр нөгөө ийм. Толгойгүй батга гарахаар энд нөгөө солонгос зарагдаг. Энэ тос аягүй сайн байлээ. Энийг ингээл 2-7 хоногтоо түрхэж 2 7 7 хоногтоо 2-оос 3 удаа түрхэчихээр энэ black head, white head тэгээд ийм толгойгүй батгануудад зориулсан ийм тос байгаад байгаа байхгүй. Энэ их дажгүй байсан. Тэгээл нөгөө юм шахагдсан тохиолдолд бол би зүгээр эмийн санд зарагдаг нөгөө нэг юу идэв штэ. Нэг тоснууд байгаад байдаг штэ. Тэгээ тийм тос түрхэчихдэг. Сорвины тос гэдэг сорвины нөгөө санчоо сорви юуны тос гэдэг тэрнээс түрхэчихдэг. Тэр нэрээ саяхан бас ийм Olive Young-д явж байгаад нүдний тос гэ яасан чи ийм роллертэй энэ нь аягүй сайн гэж гарч dark circle эднэрийн юуг нь устгадаг eye serum гээд тэг ингээд шахангуут ингээд гараад ирдэг. Тэгээ нэг ингээд жоохон ингээд массажлаад өгчхөөр маргааш ийм нэг тийм нүдний ядарсан юм байхгүй. Энэ ингээ бэлчээж мэлцээсэн юм байхгүй, хөөлт байхгүй юм шиг санагдаад аягүй сайн хэрэглээд байгаа. Энэ хэсэг үрчлээ мөрчлээ гарах гээд байдаг хэсэг үед тэр мэрэн дээрээ сайн түрхэчихээр гайгүй юм шиг санагдаад. Байнга нөгөө тоймлолт момлолт ийш тийш явдаг болохоор яг ингээд байнга гэртээ гоё юм skin care хийж чадахгүй олдсон үедээ аль болох ингээ гоё тухтаа сууя гэж бодоод гэв гэнэт яаж хийдгээ бичиж авъя гэж бодоод бичлэгээ хийжлээ. Энэ гэхдээ влогоор орохгүй байх уу? Орвол нэг хальт жижиг сажиг юмыг нь тасдаж аваад нэг зүгээр амралтынхаа өдрийн влогон дээр оруулнаа. Би угаасаа ямар нөгөө нэг тийм лаг beauty хүмүүс шиг лаг зөвлөгөө мөвлөгөө өгч угаасаа чадахгүй учраас зүгээр л өөрийнхөө юу юу хэрэглэдэг яадгийг нь нэг влогийнхоо дундуур оруулчихъя гэж бодоод хөөрхөн зүгээр өөртөө дараа нь гоё оруулаад харахад бас гоё юм болов уу гэж бодоод би тэгээ нэг сормуусны хиймэл хийчихдэг байхгүй юу. Тэрэн дээрээ ийм хоёр талтай ийм желли. Тэгээд ийм хамгийн сүүлд нь ийм юу ячдгийг энүүгээр ингээд серум өглөө болгон өглөө орой болгон ингээд сайн тэжээл өгөөд тахлаар энэ гоё хэлбэр болон энэ замбраагүй ургахгүй тэгээ гоё юм хэлбэртэйгээрээ байгаад нэг будаагүй ч гэсэн юм гоё хөөрхөн байгаад идэгхийн. Одоо тэгэл байнгын хийлгэж байгаа юм чи хиймэл юм чи мэдээж юу байгаа илгүй дээ. Сайн арчлахгүй бол бас л муухай болчих байх гэж бодоод тэгээ ингээд түрхэчихнэ. Тэгээ уг нь энийг ингээ гоё нийлүүлээд багцлаа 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 ячвал аймар хөөрхөн болчихдог юм уг нь. Тэгээ энэ дээр будуулбал бас аймар гоё. Тэгээ оройн skin care хийж байгаа болохоор. Тэгээл нэг иймэрхүү байгаа. Тэгээ би энэ тос аймар гоё бас. 3 4 5 гээд та хэд сонирхвол хамгийн сүүлд нь орой унтахдаа энэ түгжиж өгөхдөө сайхан түрхээд. Тэгээ энд бас меди энэ нэг ийм сэвэгтэй ийм хэсэг дээрээ түрхэж болохоор dark spot эдрийг гээд ийм юу айгуу сайн гээд би нэг авсан. Гэхдээ энийг яг юуг нь сайн мэдэхгүй л байгаа. Нэг үр дүнг нь сайн мэдээгүй ямар ч байсан гоё гээл авсан. Гэхдээ энэ тос бол яалтчгүй нөгөө ийм будаг өглөөний skin care гэсэн будагны өмнө түрхэхэд гэсэн ямар ч нөгөө юу өгөхгүй нэг ийм зууралдаад нүр будахын өмнө ингээд аймар зууралддаг тоснууд чинь аймар тийм эдэртэй. Тэгэхгүй энэ аймар гоё юм зөөлхөн бүтэцтэй болохоор ингээд гал шингээд тэгээд будагны доор суурь тавихад аймар гоё. Энийгээ түрхэнгүүтээ нарны тосоо түрхээд тэгээ будахаар аймар гоё. Тэгээд ингээл сайн тараагаал ерөнхийдөө ийм байгаа. Сүүлийн үед дандаа нэг иймэрхүү юм хэрэглэж байна дөө. Одоо удахгүй бас тэгэл дахиад тийм нэрээ бас юм гарсан хэсэгтээ би энийг судалсан чинь миний эрүүгээр ингээд аягүй юм гараад тэг судалсан чинь энийг 7 7 хоногтоо 2 удаа яг энэнийг бас энэ ампул серумыг хэрэглэх аягүй сайн нөлөөтэй гэсэн. Би тэгэхдээ нөлөөгөө үзээгүй л юм. 7 хоногт нэг хоёр хэрэглээл байгаа. Тэгэл тэгээ хаяада ийм нэг нөгөө wrapping mask энийг ингээд яаж аваад хуулаад авчихдээ штэ. Энийг нь хэрэглэдэг. Тэгэл sheet mask-а хэрэглэдэг. Тэгэл. Тэгээ сүүлийн үед нэг иймэрхүү байна. Өнөөдөр Мика холбонгуутаа аймар баярлаад гялс бичлэг хийжлээ. Энийг тэгэхдээ гоё таслаад нэг ямар ч гэсэн оруулнаа. Bye. А миний нэр гоё цэцэг. Са Мартин амнаар цэцэг авсан. Хөөрхөн бааз. Энд доороо нөгөө юм устай болохоор айгу уддаг юм бэл. Hello. За, 가위바위보. 아, 진짜. 자, 이거 보여줘야지. 응. 이겼습니다, 제가. За, өнөөдөр Лотте 백화점 шопинг хийж байна. Ийм күртэг авлаа. Энэ хөөрхөн харагдаад. 209,300 вон байгаа. За, одоо энийг задлаа. Гол юм чинь. Чи яаж задардаг билээ? Аль аль талаасаа задрахгүй юм. Элэг урах хэрэгтэй юм бэ? За одоо өнгөрсөн. Би л задалж чадаа. Аа, ингээд шууд онгоох юм биш. Онгоох чад байгаагүй шүү. За. Хөөрхөн ингээ ууцтайгаа байна. За, таараасай өмнө нь хоёр гутал хоёр лофер захиад хоёулаа багатцсан. Ийм байна. Аа, яг хүсэж исэн хөөрхөн байна. 30 би 35-ыг захиад байсан байхгүй юу? Би нөгөө 30 225 өмсдөг уг нь. Тэгсэн чинь хоёр нөө юу болгон өөр өөрийнхөө сайзаараа шал өөр. Энэ 59 960 мянган вон болчихсон байсан юм байна. Тэг ийм хөөрхөн. За яг л таарсан. За, ажилд орлоо. Би жоохон сэргэж юмнуудаа хий гэж бодоод өдөр гоё юу яагаад байгаа. Өдөр гоё өглөө эрт босч би гэрээсээ хоолоо авч яваад гэрээсээ хоолоо хийгээд ногоотой аятайхан юм идээд тэгээд сүүлийн бараг нэлээд удаан тэгээ идчихлээ. Тэгээд өнөөдөр бүр гэнэт бүр гоё мах идмээр санагдаад самгёпсалд ормоор санагдаад болдгоо. Тэгээд яах вэ? Одоо 6 цаг 50 минут болж байгаа манай Чонжу ийм гоё сэлүүхэн байна. 빨리 가세요. Одоо удахгүй влогууд дээрээ манай Чонжугийн гоё зугаалж болох газруудын влогууд орно. Орохоор шийдсэн. 자고 이렇게 엄마 김치 못 먹어. 알겠어. 그래, 이렇게 주세요. 우린 기분이 어때? 좋아? 엄마, 응. 우리 언제 이거 먹으면 맞아. 좀 맵긴 한데 괜찮아. 먹을 만해. 맛있어. 이렇게 먹으면. 오케이, 실패. А? За, үгүй одоо энэ Монголд болж байгаа золооны тал дээр юу гэж бодож байна? Чи баярлуулж ирсэн үү? Тэр гэхдээ арай аймар тий. Арай аймар аймар. Чи танай үеих тийм золоо гүйли байсан уу? Байгаан байсан. Гэхдээ Арай л тийм байсан шүү дээ. Арай л тийм аймар шүү. Ийм хүмүүс байсан да ер нь. Ямар хүмүүс тавьж байгаа? Тэдэнтэйгээ тэгж аймар зоддоггүй. Ямар хүмүүс олон байсан. Ингээд царайгаа ерөөсөө гаргадаггүй ингээд талын талаа ингээд гаргаж явдаг тий. Тэгээд нэг булан тогсоод тий. Гулан тогоо зогсчоод Тэгээ айгүй мөрдлөг харагддаг. Тэгээд орлон их хүсэн тодорхойгүй. Тэгээд Нууцаар багтаж магтаа миний гуй мой нөгөө аим хүрцээс штэ. Ойлгомжтой штэ. Аим штэ. Юу гэдэг вэ ингээл хуваарай гэдэг нэг тийм ах нар. Тэгэл эхнэртэй гүчи мүчиг зүг авч өгөөл. Ба манай үед бол нэр ганц л хийдэг байсан. Хувцаатай л гэж хэлдэг шууд гэсэн. Тэгээ тайлаад яг уу. Тэгээд дээрэм төлж шүү дээ. Тэгээд таарч ивэл тэгээд аваад явна шүү дээ. Архинаас гарсан гэсэн өөрөө. Арай гараг байгаа юу? Арай гараг байгаа юу? Манай бүгд харангуут би. Аа, тэнгуүтэй Би боц би. Би.